Нөө ингээд тоглох тастай байна. За, ингээ өнөөдөр бид Bondi Beach орно. Сидней төвийн Bondi Beach орно. За, тэгээд тэр Бонд болохоор энэ гоё далайн эрэг дээр байдаг. За, тэгээд тийшээ ороод би тэгээд нүүр үүрэндээ нарны тос мөс түрхээд байгаа. Тэгээд үсээ би үсээ ингээ бодсон. Усан басаа яг тийм усан усанд орох учраас тэгээд тэр далай биш. За, тэгээд одоо ингээ би трендээ сууна. Ингээ одоо би байрны хангад байна. Тэгээд одоо гутлаараа бол ийм өмсчихсэн. Тавч өмсчихсэн. Өөх, зүгээр баахан шоргоолж үлдчихсэн. За, тэгээ нэг иймэрхүү байна. За, одоо манай их чимээ хоёр гарч ирээд тэгээд одоо би трен рүү явна. Энэ дээр сууж гин. Гоё зам дээр суугаад одоо Марло нэг тийм beach дээр очино. За, тэгээд нөгөө бол ингэж харагдаж байна. Аймар гоё том том барилга. Нөгөө тоглоомч харагдаж байгаа. За, тэгээд ийм уснууд нь юм гоё. Тэгээд гоё том гүүр байна. Тэгээд нэг жижигхэн Луна парк байгаа. Тэр хавьцаа нэг. За, одоо ингээд Марло тийм beach дээр очиод тэр очоод уулзцгаая. Газар байна. Ийм гоё. Тэгээ янз янзын ийм гоё чихрүүд байдаг. Тэгээ одоо би чихэр авчаад очих газар руу гарна даа. Ийм чихэр авлаа. Гэтэ жоохон л гэхдээ аймар гоё чихэрнүүд байна. Аймар гоё. Эмээ болохоор ийм чихэр. За, энэ болохоор Бонди биш нэг beach байсан. За, тэгээ одоогоор их гоё далайтай байна. Ийм гоё. Сайн аймар том том нохойнууд таарад би юм нохойноос айдаг байхгүй юу? За, тэгээ одоо ийшээ нэг хальт оръё доо. Тэгээ жоохон наран шараад байж байна. Далайгаас гарч ирчээд хүүхэн маань гомсч байж байна. Аймар хүйтэн байна. Гэтэ аймар өнөөдөр аймар дулаахан өдөрлөө. Гэтэ энэ далай дээрээ жоохон хүйтэн байна. Гоё ядаж байгаа аймар гоё. За, тэгээд одоо бид нар ийшээ нэг юм идэхээр явж байна. Тэгээд эндээ нэг тоглоомын газар тийшээ хальт нэг. Тэгээд би ихээр кино. Тэгээд халуун шоколад захиалсан. За, тэгээд одоо уйдаа тэгээд уучаад хоол иднэ. Наа, энэ гоё усан зав шиг аймар гоё газар байна. Гоё газар байна. Гоё олон өрөөтэй газар байна. Энд болохоор ийм гоё цэцэг мэцэгтэй юм байна. Тэгээд дээшээ бас гараад байгаа. Тэгээд дээшээ болохоор тэр нэг ягаан өнгийн тэнд байгаа. Одоо ийм гоё байшин байна. Аймар лаг байгаад ийм гоё яг ус шиг аймар гоё будаад ийм хөөрхөн болгочихсон. Яа, аймар лаг газар байгаад гурван цонхтой, тэгээд ийм гоё гоё дүрснүүдтэй энэгээр ус мус яваал энэ хараа ном уншиж байгаа юм биш үү. Энийг хардаа энэ болохоор штэ спортын бар юм байна. Дандаа спортууд энэгээр нь гардаг бар байна. За, одоо тэгээд бийцээ да. Хөгжим тоглоод одоо ингээ бидний хоол гараад ирсэн байна. За, ингээ идье. Let me tell you about a boy I know. He's my baby and he lives next door. Every morning when the sun comes up, he gives me. Тэгээд би одоо ингээд Монгол дээрээс ирсэн байж байна. За, тэгээд энэ маань болохоор Манли яасан бичлэг байгаа. За, тэгээд дараагийн бичлэгээр би зүгээр жижигхэн трейлер шиг юм хийнэ. Тэгээд яг 30 онд байгаа тийм трейлер шиг юм. Тэгээд өнөөдөр бичлэг маань ингээд дуусч байгаа. Тэгээд дараагийн бичлэг.